Өмнө Говь аймагт англи хэлтэй Өмнө Говь хүүхэд залуусын англи хэлний мэдлэг чадварыг дээшлүүлэх хөтөлбөр 2 дахь жилдээ хэрэгжиж байна. Хөтөлбөрийн хүрээнд аймгийн засаг даргын тамгын газар, боловсрол соёл урлагийн газар хамтран хэлтэй бол хөлтэй урандор гадаад хэлний баярыг тэмдэглэж, англи хэлний олимпиад, орос шүлгийг хэн сайн унших вэ шүлгийн уралдаан, Өмнө Говийн сурагчид авьяастай англи дууны уралдаан, Үлгэрийн Баатрууд амьсан нь англи хэлээр жүжигчлсэн тоглолт зэргийг зохион байгуулж, шилдэгүүдийг шалгаруулжээ. Тус баярын үйл ажиллагаанд ерөнхий боловсролын 21 сургуулийн багш зурагчид оролцсон байна. Манайх бол нийт 3 төрлөөр оролцсон. Нэг нь болохоор дууны төрөл, нөгөөх нь жүжиглэлтийн төрөл, тэгээд нэг нь болохоор энэ олимпиад. Дууны төрөл дээр болохоор 3-р байр аваад, жүжиглэлтийн төрөл дээр 1-р байр аваад, олимпиад дээр мөн бас 1-р байр авсан байгаа. Хүн хэл сурсанаар одоо хүний нүүр нь илүү хагардаг хэмүүдээ бусад хүмүүстэй харилцах одоо харилцаа нь илүү дэлгэрч өгдөг. Тэгээд ингээ олон хэл эзэмшиж чадсан хүн бол маш нээлттэй нийгмийн дээрч тэр маш тийм урайлаг байдаг. Манай сургууль болохоор шүлгийн төрөлд болохоор тусгай байр, тэгээд дууны төрөлд болохоор 3-р байр. Тэгээд энэ жүжигсэн тоглолтын төлөөр тэргүүн байрыг авсан. Тэгээд манай сургууль болохоор өмнөх 2 жил бас тэргүүн байрыг авчихсан. Энэ удаа ч гэсэн тэргүүн байраа алдалгүй хамгаалчихсан. Маш их баяртай байна. Мөн багш сурагчдын дунд англи, орос дууны тэмцээн, эсээ бичлэгийн уралдаан зохиож, ярианы клуб хичээллүүлэхийн зэрэгцээ англи хэлний багш нарыг энэтхэг Филиппин улсад богино хугацааны вакуумжуулсан сургалтад хамруулжээ. За, миний хувьд бол Филиппин улсад 2 сарын мэргэжил дэвшлүүлэлт хийсэн. Тэгээ энэ бол бидний хувьд бол багш бидний нэг хүндрэлтэй асуудал бол биднэрт бол яриагаа хөгжүүлэх, сонсголоо хөгжүүлэх юм орчин бол багш нарт бас байхгүй хүндрэлтэй байдаг. Тэгээд энэ арга хэмжээ бол их сайхан арга хэмжээ болсон. Энэ бид нар яг төрөлх хэлээр нь ярьдаг ийм орчинд очиод бас бидний чих онгойр нүд тайлагдана гэдэгтэй адилхан бас багш нар бол бас нэлээд мэдлэг чадвараа дээшлүүлээд ирсэн гэж би бодож байна. Тэгээд одоо тэрнийч дагуу ингээд бас багш нар болгон өөрсдийнхөө хэмжээнд сайхан сайхан үйл ажиллагаануудыг зохиогоод сайхан сайхан ийм ажлуудыг төлөвлөөд хийгээд эхнээс нь хийгээд явж байна. Одоо жишээлбэл манай сургуулийн Филиппин сургуулийн хамрагч 2 багшийн хувьд гэхэд бид нар бол бүх гадаад хэлний багш нарын арга зүйн одоо солилцох ном төхөөрөмжийг бид нар 4 сард гаргахаар төлөвлөсөн. Тэрнийхээ хүрээнд сая үйл ажиллагааг бид нар бол сургууль дээрээ зохион байгуулж явуулсан. Энд бол нийт 50 эдэн багш маш идэвхтэй сайн оролцсон. Тэгээд эднэр бол өөрсдийнхөө бүх арга туршлагаа солилцоод нэг нэгнээсээ суралцаад тэгээд 3 сар юм уу 4 сард бид нар эргээд энэ солилцсон арга туршлагаа ямар үр дүнд хүрсэн, ямар амжилт гарсан, ахиц амжилт юу байв гэдгээ эргэж тайлагнаад, эргэж уулзаад бид нар энэ дээр энүүгээр одоо тэргүүн туршлагынхаа нам тохимлыг аймагт одоо анх удаа ингэж гадаад талын багш нарын юм юу гаргах гэж байгаа. Англи хэлний стандарт олимпиадыг аймгийн хэмжээнд бид 2 дахь удаагаа зохион байгуулж байна. Ажил хөдөлмөр эрхэлж байгаа залуучуудынхаа дунд бас бид англи хэлний сургалтыг үн төлбөргүй зохион байгуулсан. За, энийгээ болоод насан туршин боловсролын төвийг түшиглэн энэ сургалтыг зохион байгуулсан байгаа. За, тэгээд тэдгээр залуучуудынхаа дунд бас англи хэлний мэдлэгийг сорьсон Brainwave уралдаан тэмцээнийг зохион байгуулсан. За, ерөнхий боловсролын сургалтын сурагчдын дунд бас Алтан Хоох нэртэй англи хэлний бас англи хэл дээр уралдаан тэмцээнийг зохион байгуулсан. Ингээд бид төрөл төрийн чиглэлээр олон арга хэмжээг зохион байгуулж хүүхэд багчуудаа, залуучуудаа англи хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлэх чиглэлээр болоод дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Уг хөтөлбөрийн хүрээнд аймгийн насан туршийн боловсрол төвөд англи хэлний үн төлбөргүй сургалтыг бүх иргэдэд нээлттэй байдлаар зохион байгуулж байна.